төвд 60 жил тохиож байна. Энэ хүрээнд өнөөдөр Сүхбаатарын талбайд Агро Экспо 2019 газар тариалангийн салбарын нэгдсэн үзэглэлийн худалдаа болж байна. Мөн энэ жил хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамны урдчилсан балансаар улсын хэмжээнд 420 мянган тонн ургац сураа авна гэсэн тооцоо гаргасан. За мэдээллийг Сүхбаатарын талбайгаас сурвалжлагч анх баяр зурлаач мөнгөн шагаанаар хүргэх гэж байна. За өдөрч тахын дэвд Сүхбаатарын талбаас мэдээллийг дамжуулан өргөж байна. Тэгэхээр яг өнөөдөр за Агро Экспо 2019 одоо нэг үзэгсэлэн болон худалдаа энэ атар газар дэвтэй 60 жилийн өрн зөвхөн байгуулж байгаа хөдөө аж ахуйн салбарын нэг томоохон үзэгсэлэн бол Сүхбаатарын талбаар болж байна. За өргөжлөлт энэ одоо үзэгсэлэнтэй холбоотойгоор бид салбарын сайдаас тодорхой мэдээлэл авъя. За энэ өдрүүд бол мэдээж энэ хөдөө аж ахуйн салбарын томоохон хүмүүс үзэгсэлэн аргамжинд зөвхөн байгуулж байна. За энэ бол намрын их ажлын эхлэл болгож одоо энийг зохион байгуулж байна. Өнөөдөр бас бэлэг дэмбэрэлтэй сайн өдөр. Намрын илүү тэргүүн сарын шинэ одоо нэгний өдөр байгаа тийм ээ. А нар хор тгшилсэн сайхан өдөр байна. Тариалчид маань энэ жил хичээ зүтгэж ажиллаж 500 гаруй мянган гад тариалт хийсэн. Цаг агаар энэ жил биднийг бас харж ивээсэн. Хур одоо нар хор тгшилсэн сайхан зун болсон. Одоо энэ ургуулсан ургацаа бүрэн дүүрэн одоо хурааж авах ургацынхаа одоо ажилд одоо орж байна. Ерөн намрын ажил 9 сарын 1-нд эхэлдэг шүү дээ. Ичээ сургууль цуглддаг, төрийн байгууллагуудын ажил жигдэрдэг. За үүнээс одоо эхлэл болгож өнөөдөр газар тариалангийн салбар маань энэ жилийн ураг сураалтандаа жигдрэн орж байгаа одоо энэ эхлэлийг бас тавьж байна. Ингээд бид нар одоо энэ газар тариалангийн салбарт ашигдаж байгаа орчин үеийн өндөр хүчин чадалтай техникүүдэд танилцуулна. За энэ жилийн ургацыг бүрэн хурааж авах асуудал засгийн газар бас онцгой анхаарч байгаа. Энэ шин одоо техник таны хөрөмжийг ургацаас өмнө нийлүүлэхээр ажилласан одоо замдаа ачигдаад явж байна. Ингээд энэ жилэл ямар ч байсан тариалсан үр тариагаа одоо хаягдлын үргэлжлэл багтай бүрэн дүүрэн хурааж авах ажлыг одоо зохион байгуулахад бид нар одоо жигдрээд орж байна. За энэ жил одоо бас үүний хажуугаар бид нар одоо хөдөлмөрчдөө энэ жилийнхээ шин ургацын дээжийг өргөн барьж амтлага хийж байна. За энэ маань одоо ингээд нийслэлийг ард иргэдийн шин ургацын одоо тэгээд экологийн цэвэр бүтээгдэхүүнээр хангах энэ ажлын маань бас эхлэл болж байгаа маа. Тэгэхээр энэ төвд нуруу цараалтын явц дээр бас гарах хүндрэлээс урчин зэрэгэлт ямар ажил хийж байгаа бол ер нь гарах хүндрэлээр нь тав яаж ангарч байгаа. За энэ жилийн одоо уруу цараалтанд бас хэд хэдэн онцлог нөхцлүүд байна. Ялангуяа одоо ургацын болц жигд биш байгаа. Цаг агаарын байдлаас шалтгаалаад бороо ороотж орсон газруудаар бол бас одоо нэмэгдэл одоо асуудлууд бас бий болсон. Энийн таарсан оновчтой техникийн горим мийг одоо сонгож ингээд үйл ажиллагаагаа их оновчтой шуурхай зохион байгуулах шаардлагатай болсон нь үл илт байгаа. Ийм учраас одоо яам бас одоо ургацын комиссийн хүрээнд тодорхой эрдэм шинжилгээний байгууллагуудаар зөвлөмж гаргаж ер нь тариалангийн бус нутаг аж ахуйн нэг болгоноор тариалангийн талбай нэг болгон таарсан оновчтой технологи арга ажиллагааг нь одоо бий болгож ашиглах тал дээр зөвлөмж болон хөргүүлж байна. За энэ жилийн ажил дээр бол одоо бас одоо энэ болц харьцангуй жигд биш байгаагаас болоод ургацын хураалтыг бол одоо тийм олон аргыг хослуулан хэрэглэх ийм хэрэгцээ шаардлага бас бий болсон байгаа. Гэр яг зорилт төлөвлөсөн нормдоо хүрч чадах уу энэ жилээ? За ургацын урчилсан балансаар бид нар одоо төлөвлөсөн хэмжээндээ ургац авах ийм урчилсан баланс гарсан байгаа. За энэ баланс маань одоо цаг агаарын онцгой өөрчлөлт гарахгүй бол бид одоо боломжийн хэмжээний ургац авна гэсэн ийм итгэлтэй байна. Тариалчид маань бол энэ жил 60 жилийнхээ ойг одоо өгтөж бас ариун ургац авах ийм хүсэл эрмэлзэл дүүрэн байгаа. За дээрэс нь одоо Атар 3 аянаа энэ жил бид нар дүгнэж үр дүнгийн одоо үзэн. За ингээд дараа нь одоо Атрын 4-р аяныг одоо эхлүүлэх бэлтгэлээ хангана. Ийм учраас тариалчид, ногоочид, жимсчдээ маань хойд бол энэ намар туйлын хариуцлагатай ийм одоо цаг хугацаа байгаа. За тэгэхээр өнөөдөр энэ хүү аргамжийн хувьд бол мэдээж зүгш таагүй харж байгаа. Тэгэхээр газар тариалангийн эзэмшиж байгаа нэг хоногд хөрөмж болон за ерөн салбарын сайдаас энэ жилийн үеийн газар тариалангийн хувьд ер нь ямар нөхцөл байдгаа ер нь зорилт бүлэгтээ хүрч чадхаа үүдэг дээр тодорхой мэдээлэл зүгш таагүй байгаас сургалаач мөнхөшгаас бүх чанар нар мэдээлэл хүргэлээ.